Сайн хурлын гишүүн дохтог Сүрэнбаатар Үлдэг хаягийн хэрэг эрдэнэт нараас 2018 оны 12 дугаар сарын 7-ны өдөр Монгол Улсын Их Хурлын дөрвөн мэдүүлсэн төрийн зарим байгууллагын албан тушаалын ангилал зэрэглэлийг тогтоох тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын Их Хурл 2019 оны 1 сарын 24-ний өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцэн шийдвэрлэж төслийг эцсийн хэлэлцүүлгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгаар шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгаар 2019 оны 1 сарын 24-29-ний өдрийн хурлаанаараа дээрх тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Байнгын орооны хурлаанд тогтоолын төслөлтөд холбогдуулан гишүүдээс асуулт үг гараагүй бөгөөд тогтоолын дагж мөрдөх хугацааг эрдэн журмаар дагж мөрдөхөөр тогтлоо. Байнгын ороо Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны нэгэн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23 нэгдэх хэсэг заасны дагуу нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр дэмжигдсэн сандуудыг төсөл тусан төрийн зарим байгууллагын албан тушаалын ангилал зэрэглэлийг тогтоох тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн эцсийн хувилбарыг бэлтгэн таа бүхэн тараасан болно. Төрийн зарим байгууллагын албан тушаалын ангилал зэрэглэлийг тогтоох тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг нэгдсэн хурлаанд танилцуулж батлуулах саналаг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олго дэмжсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ төрийн байгууллагын зарим албан тушаалын ангилал зэрэглэлийг тогтоох тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг хэлэлцэн баталчихыг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, доктор Сүрэн гиш